Улсын хуулийн дарганы хуулдад уулуурхаан сайд жигжид хүний хөвглийн сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн цэцлийг өргөн барьлаа. Орлогыг одоо төвлөрүүлэх, үрдүүлэх үүрэг бүхий төрийн өмчит компанийн үйл ажиллагааг энэ хуулиар зохицуулдаг. За мөн түүнчлэн Монгол Улсын компани тухай хуулиар энэ одоо компанийн үйл ажиллагаа зохицуулдаг байгаа. Тэгэхээр энэ хоёр хуулиар зохицуулах явцад бас зарим нэг давхардал үүсч байсан юм аа. Тэгээ энэ давхардлыг арилгах зорилгоор хүний хөгжил сангийн тухай хуульд бол нэмэлт өөрчлөлт оруулах өөрчлөлтийг тэг оруулсан хуулийн төслийг сая өргөн барьсан. Энэхүү төсөл батлагдсанаар Эрдэнэс Монгол компани хэвийн үйл ажиллагаа хангагдаж, компани удирдлагын зөв бүтцийг компани тухай хуулийн ерөнхий агуулга зарчим, зохицуулалтын дагуу бүрдүүлж, компани ашигын төлөө харат бус үйл ажиллагаа явуулах эрх зүйн боломж бүрдэн хэмээн үтсэн байна.